дараг эрх юм биш үү дээ. Монгол улс олон улсын иргэний нисхийн тухай конвенцэд 1989 онд нэгдэн орж олон улсын иргэний нисхийн байгууллагын 162 дахь гишүүн болсноор энэ байгууллагын бодлого стандарт зөвлөмжийг хэрэгжүүлэх гэрээ конвенцэд нэгдэх аюулгүй ажиллагааны аудит хамрагдах зэргээр гишүүний үүргээ биелүүлж олон улсын агарын тээвэр агарын навигацийн үйл ажиллагааг өргөжүүлсээр ирсэн билээ. Олон улсын иргэний нисхийн байгууллагын 2016 оны 39-р Ассамблейн чуулганаар олон улсын иргэний нисхийн тухай конвенцийн 50-р зүйлийн А хэсэгт нэмэлт өөрчлөлт оруулах тухай протоколыг баталж зөвлөлийн гишүүн 36-1-40 болгон нэмэгдүүлсэн. Зөвлөлийн гишүүн улсуудыг агарын тээврийн салбарт тэргүүлэх үүрэг гүйцэтгэдэг агарын навигацт их хувь нэмэр оруулдаг газар зүүн болон голлох бүс нутгийн төлөөлөл гэсэн 3 ангиллаар Ассамблеагаас 3 жилийн хугацаатаа сонгодгоо. Протокол нийт 128 гишүүн улс нэгдснээр хүчин төгөлдөр болох бөгөөд өнөөгийн байдлаар 80 улс нэгдэж соёрхон батлаад байна. Монгол улс багтдаг Аз Намхандлан бүсээс 7 улс буюу Австрал, Хятад, Япон, Энтхэг, Сингапур, Малайз, Өмнө Солонгос улсууд зөвлөлийн гишүүнээр 2022 онд сонгогдсон. Монгол улс энэхүү протоколыг соёрхон батласнаар зөвлөлийн гишүүдийн тоог нэмэгдүүлэх олон улсын санаачлалд хувь нэмрээ оруулж цаашид олон улсын иргэний нисхийн байгууллагын бодлого тодорхойлох, шийдвэр гаргах түвшинд оролцох зөвлөлийн гишүүнээр сонгогдоход дэмжлэг болох юм а. Протоколыг соёрхон батласнаар улсын төсвөөс нэмэлт зардал гарахгүй, шинээр хууль боловсруулах, нэмэлт өөрчлөлт оруулах, хүчингү болгох шаардлага үүсэхгүй юм а. Олон улсын иргэний нисхийн тухай конвенцийн 50-р зүйл А хэсэгт нэмэлт өөрчлөлт оруулах тухай протоколыг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэрэгжүүлэх шийдвэрлж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.